За, hi guys. Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Би case задлаагүй маш их удсан байна. Төвшөөгийн хувьд Төвшөө нэгэн тоглоомонд унасан учир ойр дэх завгүй байгаа. Та бүхэн тэгээд stream ийг үзэж байгаа бол тэр тоглоомыг сайн мэдж байгаа байхаа. За, тэгээд мэдээж Төвшөө мөө. Төвшөө гэсэн promo code ыг ашигласнаар бид хоёроос зарлагдаж байгаа giveaway-үүдэд мөн 20 бонус 50 цент. Тэгэхээр 100 цаг эхэлсэн байна манайхан. Тэгээд бид хоёрын хамтарч ажиллаж байгаа K-Drop.com-аас нь Relax Time буюу амралтын горим гэдэг case байна. Өнөөдөр хэдүүл энэ case ийг сайхан нээгээд үзцгээе. За, гайхалтай. За, ер нь гэхдээ юу унагааж болохыг харцгаая. Та сүүлд бид хоёрын оруулсан challenge ийг үзсэн бол Төвшөө надад 3 нэгдүүлсэн байгаа. Нэлээн гоё гоё үнэтэй үнэтэй skin үүд харагдаж байна манайхан. Хэдүүлээ. Оо, уралцаар байгаад нөгөө нэг нийт оноогоор нь нийт мөнгөн дүнгээр нь хардаг болсон шүү дээ. За, 468. Гэхдээ ер нь аягүй үнэтэй юмнууд унаад байна гэж ойлгоод байна, зөв үү? 5-ыг чинь 388 доллараар нээж байгаа гэх биш үү? За, яг одоо миний урд ийм хоёр юм шарлаж харагдаж байна. Хоёр ижилхэн хутга байна шүү манайхаа. 505 доллараар хоёр хутга. Харъя та. Оо, best drops хамгийн их ер нь 3% унах шанстай. Гадаа аймар халуун байна тийм манайхаа. Одоо наадам мадмаар юу хийх төлөвлөгөөтэй байна даа. Өө, энэ дахиад 3 дахь унж байна над дээр. 3298 доллар. Өө, энэ ихтэй миний амьдралд унасан хамгийн үнэтэй юм уу юу? Энэ мөн үү? Хүн мэн те. 0.1% унах боломжтой. Яг иймэрхүү юм бид хоёрын те байдал дээр ингээд унаад ирвэл бол надаас их гоё байгаа юм л та. Сая хийжсэн 3298 доллар. Вау. Ви. За, үргэлжлүүлэн дарцгаая, илүү их унах юм билүү? 1200. Гэхдээ болж байна. Тун сайн байна гэж би өөрийгөө дүгнэж байна. Үргэлжлүүлцгээе. 1751 доллар. Би л тэгэж бодоод байгаа юм уу? Эсвэл энэ case ингэж сайн унаад байгаа юм уу? Эсвэл зөвхөн над дээр ингэж унана гэж байх уу? За, тэгээд та хэд надаас илүү мэргэжлийн юм чинь те. Сайхан дүгнэлтээ хийгээд энэ case ийг задлах үгүйгээ өөрсдөө шийдэцгээх байх гэсэн чинь <coughs> шүлсэн байх чинь маха. Ямар нэгэн сайхан юм унах юм болов уу? Сая ихтэй би 3000 долларын юм унагаацсан л та. Гэхдээ нэг хүний шуналаа гэж нэрээ. Би ийм ихтэй ийм хутга анх удаага л бараг харж шүү. Open again. 841 доллар. Энэ дахиад хоёр дахь хонжин те. За, би сая энийг унагасан гэхээр эндээс илүү гарах юмнууд нь энд өрөөл байгаад байгаа юм биш үү те. 500. Энэ одоо дөрөвдүгэн унж гин үү? Ялцчгүй энэ best of юм байна л да. Мяу.. Нээх сайхан голын эрэг дээр сэрүүн салхинд дагуу хэвтэх юмстэй. Ойр тус арай л халуун биш үү? 30 гарахаар ч одоо. За сая чинь л учир зүггүй л унаал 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 байсан чи одоо хэсэг таг дарчлаа шүү хэдүүлээ. Сараа энэ надаа гурав дахь унаж байна. Дөрөв дэх нь унаад ирлээ. Тэгээ шүлсэндээ ахсан чинь юм унахаа больчихдог гэнэ. Сонь. Миний шүлсэндээ ахалт гэхдээ аймар энэ удаа бараг 5 6 дахь нь унаад байгаа юм шүү дээ тий. Миний шүлсэндээ хахалт махалт гэхдээ аймар зөнтэй шүү дээ манайхаан. Яг ингээл тэ би шүлсэндээ гахлаа цал орж ирлээ. Яг тэгдэг шүү гэтээ. Үнэн шүү. 2177 доллар. Вау. Нээрээ гэтээ шүлсэндээ гахахаар өдөр нь өдөр шүү. Би бүр өөрийгөө аймар унагаагаад байна л гэж бодоод байгаа шүү. Их Төвшөө. Би азтай байгаад байх шиг байна. 1209 доллар. Гэтэ энэ кейсэн дээр бараг байдалдах байж дээ бид хоёр те. Тийм ээ, тийм ээ. Харцгаая. Нахи. Дахиад үзцгээе. За одоо хэдүүлээ нэг 5 удаа даръя. Эхнийх. Царан дахин унлаа энэ хутга маань. Дахиад бас унлаа. Гэтэ бараг худалч даралт болгоны нэг юм шарлсан юм бууж ирээд байгаа юм болов уу? Энэ утга дахин унлаа. Энэ бас best drop дээр нэг юм уу? А бэ нэ бай. Хэд шарчив да тоогоо алдчихлаа. За одоо хоёр даръя. Нэг. Үй энэ юу лээ? Энэ тий. Сүүлийн даралтан дээр би юу унагааж чадах вэ? За хийсэнгүй. Гэтэ яг хуу хангалттай унагаах юм унагаачихсан гэж бодож байгаа шүү. Би бодохдоо энэ хоёрыг миний цээжснээр би энэ хоёрыг унагаалаа, энийг нэлээн унагаалаа, энийг бас нэлээн унагаалаа. Тийм ээ? Тий. Энэ эдийг ингээд унагаачих шиг боллоо тий. За нэг иймэрхүү кейс байлаа манайхаан. За нэг ийм кейс байлаа манайхаан. Тэгээд та хэд юу гэж дүгнэж ийн тэ? Би бол нэлээн хөөрхөн унадаг кейс юм уу да гэж бодлоо. За тэгээд та хэд лайкаа дараад subscribe хийхээ мартав аа. Баяртай.